Байцгаана уу? Налуучууддаа хайр түгээе, мэндчилгээ хүргэлт үргэлжилж байна. Бид ээлжит шинэхэн дугаараа уламжлахаар энэ цаг мөчид энэрэл хайрын дээд нь болсон эрхэм ээж Урайхаандаа хэмээн хаяглаж 10 дугаар сарын 11-нд амин хайртай Маржан охиноо төрүүлж өсгөсөн баярт өдрийн мэндийг дэвшүүлье гэсэн маш гоё гэнтийн бэлгийг уламжлах гэж байна. Манай мэндчилгээ хүргэлт үргэлжилж байна. Бид энэ цаг мөчид ээлжит шинэхэн дугаараа толилуулахаар Урайхаан эгчийгээ зорин хүрэлцэн ирээд байна. За, миний эгч, энэ өдрийн мэнд хүргэе. Ая тухтай сайхан амарч байна уу? Сайн амарч байна уу, сайхан. Айл хэсээ тун зовгүй явж байхад араас нь уццаар байгаад хүрээд ирсэн. Аа. Юун түрүүн тандаа бас энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Таныг бас өөрийгөө товч танилцуулаасай гэж хүсэж байна. Миний эгч хэдэн хүүхэд төрүүлж өсгөсөн хэн гэдэг хүн дээр хүрээд ирэв ээ? Би 10 гаргасан 15 байна одоо хүүхэд. Одоо 5 хүүхэд нисэн мэнд амьдарч байгаа. За, тэгэлгүй яах вэ? Тэгэхээр Урайхаан эгч, та намайг утсаар яриад тэгээд сая гэнэт цэцэг мэцэг бариад бичлэг болчихоор нэг гайх уу? Гайхлаа шүү дээ. Юу болчих вэ? Хорооноос авч юм гэхээр хороонд юу судалгаад авах байх л гэж бодлоо. Одоо өөрийгөө бодоход тийм. Судалгаа авах гэж ирж байгаа байхаа л гэж бодлоо тийм гэж. За, тэгэлгүй яах вэ? Тэгэхээр дүү нь бол ямар нэгэн баярын өдрөөр хүмүүст очиж нөгөө гэнэтийн бэлэг барьдаг. Өнөөдөр 10 сарын 10-нд ямар өдөр вэ? Одоо ямар өдөр болдоо? Санаж байгаа юм байна. Оо, манай охины төрсөн өдөр шүү дээ. Ямар охин? Маржан. Яг өнөөдөр мөн үү? Өнөөдөр юу лээ хэдэн бэ? Өнөөдөр 10 сарын 10. Маргааш. Маргааш охины төрсөн өдөр. Тий, охины төрсөн өдөр манай. Аа. Өөр нэг айхтар таны төрсөн өдөр мөдөр бол биш. Арай болоогүй. Охины төрсөн өдөр маргааш дээ. За, тэгэлгүй яах вэ? Тэгэхээр энэ мэндчилгээ танд яг хоёулангийн таасанчлан нэг өдрийн өмнө ирсэн учиртай миний эгч ээ. Ингэхдээ маргааш буюу 10 дугаар сарын 11-нд энэ орчлон хорвоо дээр амин хайртай Маржан нэртэй охин төрүүлж өсгөсөн танд баярлалаа гээд их гоё гэнэтийн бэлэг ирсэн байна эгч ээ. Юун түрүүнд бичлэг үзэн суугаа таныг таньдаг эрхэм дотны хүмүүсийн өмнөөс охинтой болсон өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. За, Урайхаан эгч ээ, энэ төрсөн өдөр гэхээр чинь өмнө нь бол хүүхдүүд өөрсдөө баярлаад л гүйгээд алга болдог байсан. Харин таны төрүүлж өсгөсөн хүүхдүүд дундаас төрсөн өдрийн баяраараа төрүүлж ээжийгээ баярлуулахыг хүссэн эрхэм хүсэлтийн дагуу энэ цаг мөчид таныг зорин бид хүрэлцэн ирээд байгаа шүү. Тэгээд энэ бэлгийг өгөхдөө охин нь бас хэлсэн, онцгойлон өдөр болгон уулзаж утсаар ярьдаг ч гэсэн ээждээ хэлэхийг хүссэн үг их байгаа учраас Мүлдэр чи заавал дамжуулж өгөөрэй гэсэн. Тийм учраас одоо хоёулаа эхлээд охиныхоо сайхан сэтгэлийн үгийг нь уншиж танилцъя тэг өмнө. Элгэндээ нааж энгэртийн тэвэрч энэ орчлонд хүмүүн заяаг олж бэлэглэсэн ээждээ охин нь баярлалаа гэж хэлэх гэсэн юм аа. Алтан дэлхийд хүмүүн заяаг хайрлах гэж амь тэмцэн явхад минь алтан хэвлийндээ намайг тээж төрүүлсэнд баярлалаа. Ангир уургаан цадтал хөхүүлж хүмүүн заяаг минь дээдэлсэнд баярлалаа ээж. Аав үсэг сурах гээд аргаа ядаж яваа намайг ардын сургуулийн алтан босгыг алхуулж өгсөнд баярлалаа. Амьдралд хөл тавих гэж гэргий заяандан хөтлөгдөж явхад амьдралын сайн сайхан бүхнийг биеинд минь шингээж өгсөнд баярлалаа ээжээ. Ээжээ, тандаа баярлалаа. Охин нь төлж баршгүй дэндүү их өртэй шүү. Таныхаа хүчээр өдийд хүний дайтай хүн болон яваам шүү. Өнөөдөр 10 сарын 11 нь тийм ээ миний төрсөн өдөр, харин таны минь охинтой болсон өдөр юм шүү. Айлын бага охин байлаа. Амттай шимттэй бүхнийг нь идэж өслөө. Аав ээжийнхэн хайранд жаргаж өслөө. Одоо харин өөрөө ээж болсон байна. Тандаа цаг тутамд, минут тутамд талархаж явдаг шүү. Ачийг нь хариулнаа ээжээ. Та минь харин эрүүл энх байгаарай хэмээн энэ гоё цэцгийн баглаа, тэр гоё дурсгалын зүйлийг охин нь танд баярын бэлэг болгож явуулсан байх шүү. Баярын мэнд хүргэе. Урайхаан эгчийгээ нэлээн их сандруулж тэвдүүлсээр энэ цаг мөчид бас хайртай охиных нь мэндчилгээг авчирсан. Танд таалагдж байна уу ер нь? Баярлалаа. Хайртай шүү миний охин. Ээж очноо маргааш. За, тэгээд та минь маргааш охиныгоо зорьж очиод маш гоё төрсөн өдрийн баяраа та хоёр минь дурсамж дүүрэн тэмдэглэн өнгөрүүлээрэй. Охин нь их олон зүйлийг захисан шүү миний эгчээ. Онцгойлон зүүнний сүвэгчөрч урсах он жилүүдийн урсгалд зүгээр л миний ээж дэргэд минь байж хайрлаарай. Ээжээ, ээжээ гэж дуудах болгондоо баярладаг. Ижил хэдэн үрстэй урт наслаж хайрлаарай гэсэн шүү миний эгчээ. Тандаа охинтой болсон өдрийн мэнд хүргэе. Аз жаргалыг хүсье. Баярлалаа. Чамд ч баярлалаа.